Хуц цэцэрлэгт хүрээлэнд нартай өдөр. Аз жаргалтай бяцхан сарвуу нууц зэрвцэнгүйж байна. Фифигийн гэрийн тэжээвэр амьтдын найзуудын тоглолтын өдөр боллоо. Хөгжилтэй сайхан сэтгэлтэй тоглолцох цаг боллоо. Фифи тэсвэртэй цэцэрлэгт хүрээлэн рүү тэр дун хөлөг харанхуй болохоос өмнө тоглоом хүнжилтэл бач. Гүлэгсүүлээ шарваатгүй жирвжа туулай үсрэн орж зулцаах замд нэгддэв. Өнөөдөр цэцэрлэгт хүрээлэнд нэрээ тоглоорой. Найзууд хэлэх тоглоомууд баяр хөөртэйгөр хөгжилтэй хэллэг хэдэн дүрэн сэтгэл хуваалцаж баримыг фифи болон найзуудтайгаа аз жаргалтай тоглоорой. Өнгөлөг бөмбөг өвсөн дээгүүр унахарч байны чан. Бөмбөг өнгөрөхөд гөлөг хурдангүй шааш. Туулай ойролцоох цулцах руу зүйсэн төршүүд. Дараа нь фрисби тод зэнхэр тэн дээр өндөрт нисдэг тун. Гүйж тогло, багийн ажиллагааж найзууд хийж буй бүх зүйлдээ найзуудаа тусалдаг. Бөмбөг унахлууч фрисби тоглодог, нарлаг гэрэл тоолох холцоо хаалдаг. Зуушны цаг нь пикникийн амттантай хамт ирдэг. Жижиг аяга хоолтой найзуудтай цайр. Нар жаргах үед сүүлийн тоглоом бүгийн дараа нь аз жаргалтай найзууд явахаасаа өмнө далшижээ.